гэж юм уу би болсон гэдэг иргэч юм уу сурагчид дахин төлж авах нь бол бас буруу гэдэг байна. And many believe that it should help the work of teachers, to make the work of teachers easier and faster. Тэгээ бас нэг өөр санаа нь болохоор багшийн хөдөлмөрийг аяа хөнгөлдөг, багшд бол маш хэрэгтэй. Тэр багшийн одоо тэр хөдөлмөрийг илүү хурдан тийм ээ хэлбэр аргаар одоо сургалтын хөтөлбөрөөр ч юм уу бас суулгах хэрэг болдог. And there has been considerable research over the last 5 years, and that research indicates that OER use saves students money and time as well. Тэр сүүлийн жилүүдэд бол дэлхийн янз бүрийн орнуудад энэ OER-ийн талаар судалгаа энэ хэрэгтэй хэрэггүй гэсэн талаар үнэлгээний судалгаа өгөх явж байгаа. Тэгэхээр судалгааны гол үйл дүн юу гэж юм гэхээр энэ оюутан сурагчид бол тэдний цагийг болон мөнгийг болоод нэлээд сайн хэмжиж өгсөн тийм судалгааны ерөнхий үйл дүн байна. When students can get textbooks on their computer or telephone or phone, mobile phone or tablet, it's very inexpensive for free. Шинэ оюутан хүн бол өөрийнхөө одоо компьютер дээр ч юм уу iPad дээр гаргасан дээрээс өгч авах нь шинэ дэлгүүрээс одоо хэвлэлээс өгч өгдөг болохоос хамаагүй юм байгаа. Тэр утгаараа бол маш шинэ оюутан хүний мөнгийг зэмлэх. And all of the research indicates that the savings for students is 50 to 80% when they use open and free resources. Одоо энэ бодлогын нэгдэл одоо их нөөц хэлбэрээр асуусан оюутнуудын процесс 80% хэмжиж болж байгаа. Бидний одоо мөнгөний хэсэг хөнгөх дараа. And students themselves have done research. In 2010, students did research on the summary of savings, and they found that open and free textbooks save them 80%. This is student research. оюутнуудын судалгаа хийгээд сурагчийн нээлттэй сурагчид бол бидний зардлыг 80%-аар бол хэмжиж байгаа. One of the really interesting things about open education resources is you do not have to ask permission to use them. The little symbol on, there's a lot of time. ерөнхийдөө одоо оюуны өмчийн хуулиар ер нь асуултаар бол ямар нэгэн материалыг ашиглаад энэ бол би сурагчид зөрчин үгүй гэсэн асуулт үүсдэг тийм ээ. Тэгэхээр бол энэ боловсролын нийтийн үүсгэн гол давуу тал нь болохоор ерөөсөө анхнаасаа тийм асуулт асуух хэрэггүйгээр энэ материалыг бол шууд хүн ашиглах боломжтой. Энийг баталгаажуулалтаар юм хэлбэр байгаа YouTube comments гэдэг доогддог хэвсэн шүү. Энэ хэвсэл байна гэдэг бол тухайн хэрэглэгч одоо оюутан багш нь нэг тухайн сургалтын материалыг бол хэрэглэгчээр хэмжиж зөвшөөрөл авахгүйгээр ашиглах боломжийг бүрдүүлж байна. This is just a comment from a teacher saying how much easier it was for him to use open resources. Одоо жишээ нь одоо багш хүн бол энэ бол багшийн ажлыг бол маш хөнгөлж байгаа. There are some other values for a lot of time. ерөнхийдөө одоо оюуны өмчийн хуулиар ер нь асуултаар бол ямар нэгэн материалыг ашиглаад энэ бол би сурагчид зөрчин үгүй гэсэн асуулт үүсдэг тийм ээ. Тэгэхээр бол энэ боловсролын нийтийн үүсгэн гол давуу тал нь болохоор ерөөсөө анхнаасаа тийм асуулт асуух хэрэггүйгээр энэ материалыг бол шууд хүн ашиглах боломжтой. Энийг баталгаажуулалтаар юм хэлбэр байгаа YouTube comments гэдэг доогддог хэвсэн шүү. Энэ хэвсэл байна гэдэг бол тухайн хэрэглэгч одоо оюутан багш нь нэг тухайн сургалтын материалыг бол хэрэглэгчээр хэмжиж зөвшөөрөл авахгүйгээр ашиглах боломжийг бүрдүүлж байна. This is just a comment from a teacher saying how much easier it was for him to use open resources. Одоо жишээ нь одоо багш хүн бол энэ бол багшийн ажлыг бол маш хөнгөлж байгаа. There are some other values for open. OER-ийн өөр бас зарим нэг өөр ач холбогдолтой тал нь юу вэ гэхээр одоо нэгэнтээ өмнө нэг багшийн боловсруулсан зүйлийг дараагийн багш ашиглаад сайжруулаад явж байгаа учраас багш нарын хамтын ажиллагаан дээр үндэслээд энэ нийтдээ энэ одоо заах гарах гэнэ энэ сургалтын хөтөлбөрийн чанар бол их сайжирдаг.
Many universities show students before they take a course what the materials and the course will look like, and that makes students want to come to their university or course. Тэгээд ихэнхдээ сургуулиуд бол одоо юу сүүлийн үеийн яаж хийж байгаа гэхээр сургалтынхаа бүтээр нь буюу зарим хэсэгчсэн хэлбэрээр энэ сургалтын хөтөлбөрийг энэ яг бодлогын нэгтэй нөөц маягаар ингээд тавьчихдаг. Тэгэхээр оюутан тухайн сургуулийг сонгохоос ч юм уу тухайн сургууль эзлэхээс өмнө одоо ерөнхийдөө ямар шиг хичээл эзэх үү, би ороод юу сурсан гэдгээр мэддэж авах авдаг. Тэгэхээр үр дүнтэй ажилтай. Санхүүгийн хувьд бол маш хинэл гарч байгаа ажил талтай. So before I tell you more, одоо цаашаа илүү дараагийн шатлыг үнхээр явахаас өмнө та бүхний одоо сайн ярьсан дээр үнэтэй ч юм уу өмнө OER-ийн гэж үндэслээд одоо ямар энэ боссын нэгтэй нөхцөлөөр ямар боломж байна гэмээр талаар асуулт асуусан. and you probably all debate right now about whether OER development will improve the quality of teaching and learning. In fact, many researchers are looking at that question right now. Тэгээ одоо ч яг энэ асуудлыг дэлхийд харьж байгаа тийм ээ. Тэгэхээр судлаад одоо яг энэ OER-ийн хөгжил яг суралцагчид яг суралцагчдын гэдэг сургалтын чанарыг хэрхэн сайжруулж байгаа талаар нэлээд их судалгаа нэлээд дэлхийн олон орнд явуулж байгаа. Энэ талаар ажиллаж байгаа судлаач нэлээд олон болж байна. За дараа нь болохоор OER ашигласнаар багшнаас цаг хугацаа орон зай орчноос хамаарахгүй хөгжих боломж олгох боломжтой нэ. So teachers so teachers themselves will develop regardless how this how they work, because there is no restriction on their space, and online gives them much more opportunity to develop. Yeah. One of the things we say is that OER gives you access to the world's knowledge to draw upon. Тэгэхээр OER-ийн хэлсний хувьд дэлхийн хэмжээний бүх боловсролын бүх одоо хөрөнгөлөгдсөн тэр боловсрол руу шууд орох боломж нь олж байгаа. Тэгэхээр яг энэ цаг хугацаа орон зайнаас хамаарахгүй хөгжих боломжийг олж байна. Any questions? Yeah, some questions. So in order to use багш сургалтын ICT чадварыг дээж болох шаардлагатай гэнэ. Яаж одоо чинь OER ашиглах гэж ойлголоо тань асуудаг. Тэгэхээр in order to use OER, there should be ICT capacity of teachers has to be improved, and how we can. Right. Well, one way is to begin to train teachers at the very beginning of their careers in teacher training colleges, how to use technology effectively, and how to use open resources as a source of learning lesson materials. That's one. За нэг арга зам нь болохоор мэдээж энэ одоо багшийн багшрыг бэлддэг сургуулиуд, дээд сургуулиуд болон коллежууд багшрыг одоо яг OER яаж ашиглах вэ? Эсвэл технологиг яаж ашиглах вэ гэдэг талаар сургалтын хөтөлбөрт хичээл орж ирвэл яг оюутан байх. But the most effective way is for groups of teachers, friends and colleagues to work together to learn new technologies and to share their learning and their resources with one another. Тийм багш нарын хоорондоо банк групп байгуулаад тэр хамтарч ажиллах бас их үр дүнтэй. Тэгээ бие биенээ өөрийнхөө мэддэж чаддаг юм аа бие биендээ зан сургааж явуул. Тэгээ ер нь тэр нь баг нэг сүлжээ маягаар банк хоорондоо хамтарч ажиллаж явуул бас их зүгээр. One of the things that my organization does is bring together mathematics teachers or English teachers or Spanish teachers or teachers of various disciplines to work together. Тэгээ одоо Дэвидийн байгууллагын бас нэг хийдэг ажил нь болохоор багш нарын хоорондын сүлжээг ажиллуулдаг. Яг математикийн ч юм уу Испани хэлний багш нарыг хамтарч тэдний хооронд нь бас мэддэж чаддаг юм хоорондоо хуваалцах сургалтын дээр хамтарч ажиллах бас сүлжээ үүсгэх ажил. What do they think would be good ways of training teachers? Are there any suggestions from the audience? Одоо энэ талаар та бүхэнд бас санал байна уу? Яг энэ багш нар хамтарч ажиллах Google Docs with everyone. You can start to create folders and files of OER resources that your colleagues or peers can use.
And in fact, one of the biggest open textbook projects in the United States has created 80 textbooks using Google Docs. За OER-ийн сан бүрдүүлэхэд мэдээж технологи болон олон байгаа. Нэг нь болохоор Google Docs-ийг програмаар хийж болно. Тэрнээр багш нар хүмүүс өөрсдийнхөө хийсэн бүтээсэн юмыг Google Docs-аар тавьсан сайжруулсаа явуулсан. Америкийн нэг сургууль бол Google Docs-ыг ашиглаад 80 чиглэсэн. And there is also open source digital library software. And a good example is DSpace. DSpace.org. DSpace. Okay. Okay. So how does a teacher usually check for the quality of materials? They read the materials, they look at the syllabus or curriculum, and they decide professionally, is it a good fit? So it is a professional responsibility to review materials. So professionals review materials. ерөнхийдөө багш нар бол өөрсдөө чиглэлийн мэргэжлийн хүмүүс учраас тухайн онсон өөрийнхөө материалыг өөрсдөө цаахаас ашиглахаас өмнө хэмж үзэх зүгээр чиглэлээ. Тэгээд some digital libraries have star rating systems too. Гэхдээ зарим дижитал юмуд одоо материалын хүүсрүүд бол нөгөө рейтинг системтэй жишээ нь одоо олж хэлдэг. Тэгэхээр та бүхэн өөрсдөө ашиглахаас өмнө ингээд шууд сайтанд ороход зарим хайлтын материалаар аюул олон онцтой тийм юу байгаа шүү дээ, материал гарч ирж. Тэгэхээр тэрийг бол танаас өмнө өөр олон хүмүүс үзээд энэ сайн материал гэдэг юм дүгнэлцэн гэсэн үг юм байна. Тэгэхээр бас нөгөө бас тэрийг дүгнэх хянах чанарын дээр нь эргэлзэх асуудлыг бас үлдэн хайж өгөх хэрэгтэй. One more. No one will buy the materials, so you can answer that. No one buys OER materials; they are free. You want to? Ерөнхийдөө бол одоо хүн багш хүн OER боловсруулахад бол тэрийг бол хүн хин нэгэн худалдаж авахгүй гэж юм байна. Тэгэхээр угаасаа нэг үн төлбөрөөр харагдах хэрэгтэй зарчим тийм. There are two sources of funding for OER. Гэхдээ хин нэгэн бол худалдаж авахгүй гэхдээ санхүүжилт бол хоёр боломжийн санхүүжилт. Currently, international donors and foundations are funding OER development. Тэгэхээр одоо ерөнхийдөө бол эдний энэ хойд Америк, Канада зэрэг дэлхийн бүс хэсэгт явж байгаа нь олон улсын том донор байгууллагууд. Тэгээд тэд нар бол яг энэ OER-ыг хөгжүүлэх талаар нэлээд санхүүжилт өгдөг. But the most important funder of OER is government. Government already funds education, so government should fund OER. Тэгэхээр хоёр дахь гол их уср бол төр засаг тийм ээ. Төсвийн хөрөнгөөр бол энэ хийх хэрэгтэй. So in my organization, our government has given us $10 million to build OER. Your provincial government. Yes. Зөвхөн энэ Дэвидийн ажилтдаг одоо British Columbia гэх Канадын одоо мууч тийм ээ. Зөвхөн нийт 10 сая доллар зарцуулж байгаа. Тэгээд энэ OER юу болох юм. And we have told them, we have made the case that it is good public policy. So we pay teachers to develop OER materials, and then we make them free for all teachers and students. Тэгэхээр тэр одоо засгийн газраас санхүүжүүлсэн мөнгийг шууд багш нарт өгч байгаа. Багш нар тэрийг аваад ашиглаад өөрсдийнхөө OER буюу боловсролын мэдээллийн үзэл бол бий болгож байгаа. They make more money from us than they would from giving their materials to a publisher. Тэгэхээр одоо энэ модельээр энэ загвараар ажиллах бол тэр багш нар бол багш нарт илүү ашигтай байгаа. Тэгэхээр тэр номоо сурчээ ягаад хэвлэлийн газар очоод номоо хэлснээс илүү одоо санхүүгийн илүү and we give them the money at the beginning. So many governments are making policy decisions. The policy decision our government made was 40 highest enrollment first and second year courses in university will be free. So, тэр нь бол энэ
зөв бодлого явах хэрэгтэй. Тэгэхээр энэ 40 хичээлийг одоо дээд сургуулийн хичээлийг бол үнгүй тийм нээлттэй өгөх тийм юу хийсэн гарч байгаа. In high school in Poland, the Polish government has decided they will pay publishers to build textbooks for high school courses, but they must be open so that teachers can change them, use them, rearrange them any way they want. Польшид бол жишээ нь дунд сургуулийн одоо high school-ийн сургуулийн материалыг бол төлөвлөсөн сургуулиудаар тэр сургуулийн материалыг сургуулиудыг бас үнгүй So many governments are seeing that it is cheaper to give the money to teachers to build good resources to share with all teachers. Тэгэхээр олон төр засаг улсын одоо төр засгийн газрын зүгээс шууд багшнаас мөнгөний олгоод тэр сургалтын материалыг боловсруулах нь илүү хэлбэр одоо өртөг багтай хөлбөр болж байна гэдэг. So there are good examples of teachers being rewarded for creating open resources all over the world, in Africa, in Asia, everywhere. People are being paid to create open resources by government. Тэгэхээр одоо сүүлийн хандлага бол их одоо нааз Африк гэх ажил төрийн засгийн газрын зүгээс багшч өгөөд байгаа. Тэгээ энэ бол ажилтаа зөв хэсэг болж байгаа. So we pay three ways. We pay money for teachers to read and review open resources. Эдгээр бол гурван чиглэлээр жишээ нь эдийн байгууллага нөгөө засгийн газраас авсан 10 сая долларыг бол одоо зохицуулж хараад гэсэн үгтэй Америк нөгөө Канадын British Columbia мужийн багшнастай. Тэгэхээр ихнийх нь бол боловсролын OER материалыг уншаад дүгнэх ажлыг хийхэд бол багшд мөнгө өгч байгаа. And we pay a higher amount for them to use it in their course, to test it, and write a report. Дараагийн шат нь болохоор багшнаас ямар мөнгө өгч байгаа яг тэр нээлттэй OER-ыг ашиглаад яг сургалтанд ашиглах тэр юу өгч байгаа. Санхүүжилт өгч байгаа. Тэгээд тэрийг өмнөхөө эксперт тэр хэрвээ тэр санхүүжилтыг авсан багшууд хичээлдээ хэрлээ дээр нь тэрийг өмнөхөө хийж байгаа. And then we pay teams of teachers to take open resources and improve them and make them work for our students. Higher amount. Гурав дахь хэлбэр нь болохоор хамгийн том одоо грант санхүүжилт нь болохоор багшийн хэсэг бүлэг багшнаас одоо групп санхүүжилт өгч байгаа. Тэр нь болохоор OER-ийн материалыг одоо цааш нь хөгжүүлж сайжруулах талаар хэсэг грант. And we found this morning that there are already some open resources on the web in Mongolia from the National University. Монгол улсын их сургууль дээр энэ open course бас хийгдсэн байна гэж санаж байна. Many teachers believe that learning is sharing. So there are many websites around the world that are dedicated to open resources for elementary and high school and university. And this is and all of the resources are listed, and you can go and get the resource freely just by clicking on the resource. You can download of literature. In the United States, students are very active with open textbooks. This is a student website where they go to one of the universities and take a test that they pay for, and then they get a degree or credential.
багшийг үзээд тэгтээ хамгийн гоё одоо шинэ юу нөхөр тэр сонгосон сургууль дээр очиод ч юм уу эсвэл онлайн хэлбэрээр шалгалтыг өчөж байгаа. Тэр шалгалтыг өгөхөөр тэр сургууль өөрийнхөө зэрэг одоо зэргийг бол энэ оюутан авах боломжийг өгүүлж байгаа. OER University will start in October 2013. За энэ төсөл одоо яг ингээд дэлхийд бэлтгэлгээд одоо маш их ажил явуулж байгаа. Тэгээ аль биесээр энэ жилийн 10 сард бол энэ сургууль эхэлнэ. And of course there are many digital learning Ийдүүгээд одоо энэ урсгалын чиглэлийн маш олон үеж хичээлүүд байгаа. and Khan Academy, still getting bigger and better. Is about. Тэгэхээр энэ бол яг тэр хүмүүс зориулсан яг Creative Commons лиценз буюу Untitled Chapter лиценз байгаа. Creative Commons is an organization. Энэ байгууллага болохоор зохиогч эрхийг ер нь бол чөлөөтэй нийтдгээр бол тараах тэр ажлыг энэ бол зарим хүмүүс бол өөрийнхөө бүтээсэн бүтээлийг бол чөлөөтэй түгээн гаргах болсон гэдэг. Гэхдээ бол тэрийг хин нэгэн хүмүүс тэрийг бол ашиг олж зарах зорилгоор ашиглаж. So Creative Commons licenses, this little mark tells you what your rights are. Одоо энэ лиценз дээр бол одоо яг таны эрхийг одоо хэрхэн хамгаалж байгаа талаар бол тайлбарнууд байдаг. So it's a simple way for a creative author to Creative Commons лицензийн гол санаа нь болохоор таны өөрийнхөө бүтээлийг бол ямар нэгэн хэлбэр стандартчлсан маягаар бол зөвшөөрөл авах хэрэгтэй санагдсан. with Creative Commons granted in the work. Одоо энэ лицензтэй материалыг та ашиглахын тулд зохиогчоос нь ямар нэгэн зөвшөөрөл авах хэрэгтэй. Яг тэр энэ лиценз нь угаасаа өөрөө танд ашиглах зөвшөөрлийг олгосон лиценз. In Creative Багш нар, хөгжмийн зохиолчид, зураач нар гэх юм уу кино зохиолчид энэ Creative Commons лицензийг ашигласан. specify what rights you have. Тэгэхээр энэ бол тухайн хэрэглэгч хүмүүсээ тухайн одоо зохиогч хоёр бол яг ямар их хилж байгаа гэдгийг бол гаргасан хамгийн энгийн лиценз. And Creative Commons was designed to make it easy to reuse and freely distribute. Энэ лиценз маань өөрөө тухайн юм дахин ашиглаж өөрчлөх засах болон одоо түмэн зарах эрхийг бол хэлбэр гаргаж байгаа. Creative Commons Золиогийн холбоо салбар ашиглах хэрэгтэй. Боловсрол шинжилгээ ухаан гэх юм уу соёл хэвлэл мэдээлэл missions you give. За энэ лицензийг ашиглаад та өөрийнхөө бүтээл дээр өөрийнхөө зохион бүтээсэн ч юм уу сургалтын материал дээр ашиглаад явдаг. Тэгэхээр энэ бас дотроо зарим нэг ялгаатай байгаа. And we now have a creative. За одоо ингээд илүү дэлгэнгийн мэдээлэл бол Creative Commons email хэсгээр болсон Монгол хэл дээр авч болно. Энийг бол манай төслөөс бас хийсэн байгаа. Тэгээ энэ дээр бол тодорхой мэдээлэл Монгол хэл дээр болсон байгаа. And so Creative Commons-ийн энэ лицензийг ашиглахын тулд та яг одоо чинь зохиогч нөгөө бусад хэрэглэгчдэд яг ямар их олгомоор гэдгийг бол шийдэх сонгох хэрэгтэй. and every creative CC-тэй тэрнийхээ актын жижигхэн тэмдгүүнүүд нь ороод явчихдаг байхгүй. Тэгэхээр хамгийн гол юм бүх лицензээр байдаг нь бол attribution буюу тухайн зохиогчийг одоо дуудах. Тэр бол бүх лицензийг байдаг. Тэр 6 лицензийн бүгдээрээ заавал нөгөө бичсэн үнээр дуудах шаардлагатай. every creative Commons ийм лиценз авсан хүмүүсийн материалыг ашиглаа гэхэд заавал энэ чөлөөтэй дахиж ашиглаж байгаа ч гэсэн тэр нөгөө авч ашигласан хүнийхээ нэрийг бол заавал тэрнийхээ эдгүүсрийг бол заавал And when you create work and give it to others, this is how you become famous. Тэгэхээр та бол зохиогч багшийн үүний хувьд ч гэсэн энэ их нь бол таныг бол хамгаалж байгаа. Тэр жишээ таны бүтээсэн бүтээлийг хин нэг ашиглаад заавал таны нэрийг дуулна. Тэгэхээр энэ бол бас тэр хүн бас олон танигдах тийм ээ. Тэр үнэтэй болох хэрэгтэй. This is called Цаашаа тараа түгээ. Гэхдээ яг тэр хэвээр гэсэн санаа болдог шээ гэж байна. Тэр түрүүн нэг энэ хичээлийг бэлтгэхдээ 3 хүний нэг бичсэн байсан. Тэрэн дээрээ болохоор яг энэ
тэмдэг бол ашигласан байсан. Тэгээд тухайн хүмүүсийн нэр нь байсан. Тэгээд яг цааш нэг тэр чигээр дамжуулж гэсэн тэмдэг бас ашигласан байна. Энэ бол хэрвээ энэ нэгнээс энэ лицензийн дагуу өмнө төлбөргүйгээр тухайн бүтээлийг авсан бол цаашдаа бол яг цаашаа хин нэгэнд бас өмнө төлбөргүйгээр гарах их үр үлээж байгаа. Non-commercial гэдэг тэмдэг авч болно. Энэ бол арилжааны зорилгоор ашиглаж болохгүй гэсэн. However, with open textbooks, sometimes universities and publishers charge students a small fee for low-cost printing, just the cost of printing. Гэхдээ одоо чинь хин нэгнээс болчих сая нөгөө гарсан сонсогчдод та бол авчих штэ. Тэгээд non commercial тэмдэг байгаа тийм ээ. Тэрийг бол та нар зааж болох ашиг олох зорилгоор. Гэхдээ нөгөө манай сургуулиуд мөс юм уу багшийн сургуулиуд ингээ авч ашиглаад тэрийг нөгөө оюутнуудаа зориулж хийлээ штэ. Хийлэхэд бол хийлтийн зардлаар тэр хийлтийн зардлаа бол авч болно. Зөвхөн тэр хийлтийн цаас нь орсон л тийм тэр зардлыг авах нь биш ашиг олох. Sometimes За энэ бол үндсэндээ нөөц дериватив гэдэг нь бол ямар нэгэн өөрчлөлт ч юм уу те ингээд засвар хийж болохгүй гэсэн зүйл ордог. Гэхдээ энийг бол энэ бол нэг өргөн хэрэглэдэг. Тэгэхээр энэний нэг жишээ бол зураач нар ашигладаг. Өөрөөр тэр хүний нэг гоё зураг зурчих тэрнээр энэ лиценз авах. Зураач нар бол үндсэндээ өөрийнх нь зургийг жоохон өөрчлөлт яхад бол жоохон утгаа алддаг гэдэг үгээс энэ тэмдэг бол нэг ашигладаг. this is on it. За энэ CC лицензтэй ямар нэгэн та материал авах юм бол энэ зураагийн аль нэгийг бол яг авсан байна. This one says, you can do anything with you want with my work, just make sure you say it's mine, that I created it. За энэ бол хамгийн нээлттэй лиценз. Юусе энэ лицензтэй юмыг таах юм бол энийг өстө юу ч хийж болно. Заасан ч болох гэсэн үг шүү дээ. Зөвхөн харин энэ зохиогчийн нэрийг л болгох хэрэгтэй. You can sell, even make profit. So, very open license. This one is the most popular license. It means that you can do anything you want with it, but you must give it away for free. Бас түрүүний хичээл чөлөөтэй ашиглаж болно. Гэхдээ цаашаа бол энийг мөнгөөр гаргаж өгөх хэрэгтэй. And this one means you must tell that I made it, but you cannot sell it. Энэ болохоор тухайн зохиогчийн нэрийг дурдна. Гэхдээ тэр бүтээлийг цааш нь зарж болохгүй. Зарж болоод ашиг олох гэсэн. You can use my resource, you can distribute my resource, but you cannot change my resource. За энэ тэр лицензийн дагуу бол ийм лиценз авсан бол зохиогчийн нэрийг дурдна. Гэхдээ тэрийг бас зохиогчийн хийсэн бүтээлийг бол өөрчилж болохгүй юм шиг. And then these ones you can see are just variations. But the license to look for, always to look for, this one or this one. These are the most free. You can do anything you want with them. This one too, because usually teachers are not selling the resource to students. These ones. Эцэг үндсэндээ одоо энэ хамгийн дээдлийн CC BY гэдэг лиценз. Хэрвээ манай төслийн санхүүжилт дээр ямар нэгэн судалгаа шинжилгээ ч юм уу бүтээл хийсэн бол энэ лицензийг авах хэрэгтэй гэдэг шаардлагыг тавьж гисэн байгаа. UNESCO санхүүжилт. Funders always want them very open. Нэгдэл тэр донор байгууллагын санхүүжилтийн жишээ хийсэн бүтээл нь аль болох нээлттэй байхад шаардлагатай болсон. Most governments who fund OER want this license. Төрийн санхүүжилтээр хийж байгаа OER-ийн ажлууд бол хоёр дахь хэлбэрээр нь лиценз авахыг бол өөрөөр шаардж байна. And these days, for education resources, it is impossible to get international donor funding without one of these two licenses. Одоо сүүлийн үед ер нь дэлхийд янз бүрийн боловсролын санхүүжилт авах бол дээдлийн хоёр лиценз өгөөр юм байна. Ямар сонгох юм уу? Монгол чигтаа янз янзын их усрээс CC лицензтэй бол авна шүү дээ.
Гэтэл нөгөө эдгээр жоохон дотор 6 хэлбэрээр арай ондоо багцгийн ондоо байж болно. Гэтэл энэ бүхний хооронд нь холиод чих юм уу те нийлүүлээд ингээд ажиллах боломжтой юу гэдэг энэ зүйлээр болно. So if you have final product, has to be CC by SA. Шинэ эдний дээр by юм энэ CC by SA гэдэгтэй ингээд холбоод үзэх юм бол ингээд хооронд ингээд механик болчих юм бол тэр үйл хүн гарна. So that's how it works. And there are many more case studies on the Creative Commons website. They list many case studies, so you can go and see what other people have done. So in the Creative Commons website, case studies are available. Full success. Бүрийн бүс байгууллагад яг бүрийн хамбай олон улсын донорыг хэлбэл тэм ивэд тэр олон хэлбэр байна гэдэг үгтэй. And the most important ones for you are what you will do as an individual, what your institution will do. Those are the important ones. Those are the ones you can control. Тийм одоо энэ яг өөрсдөө шууд OER хийгээд хийх болтой хүмүүс бол одоо энэ хүмүүс өөрсдөө болон одоо институт тийм байгууллагууд гэсэн хоёр өдрөөр хамгийн хүчтэй шууд өөрсдөө юм хийж юу хийж байгаа өөрсдөө хийж болно. And there are many resources now on YouTube and on the web that will teach you how to create open educational resources. I will not play this one, but there are many that teach this. Одоо жишээ нь танд яг энэ OER яаж хийх вэ гэдэг хатан бол YouTube болон ер нь янз бүрийн сайт OER би босруулах аргачлалууд бол аюул болно. And for every OER resource, there are three things that people generally do. Share the resource with others, remix it with other things they have, or take an OER and change it into something else. Одоо гурван юм зорилго байгаа. Бүгдээ таард түгэж байгаа. Хоёрдугаар нь шинжилгээ сайжруулах тийм ээ. Гуравдугаар нь ер нь зорилгын үндэслэл шинэ OER гэдэг шин зүйл болж ашиглах. And there are a number of steps in the OER development cycle. This first step is always looking. It's very rare these days that you there are so many good resources available. But when you do create, it's important that you create it in an open and editable file format. And it makes it very hard to local. Жишээ нь бол ямар нэгэн хичээл гадны хичээлээр аваад өөрийнхөө оюутан хүмүүсээр суралцдаг зориулж бас одоо нөхцөлд таагаад болно. Эсвэл тэр чигээр бол тэр нээлттэй бас нөгөө талаар бас гадны зүйлсийг ашиглаад монгол хэл рүүгээ юм уу монгол контент бий болгох бас энэ хэрэгтэй. Хоёр өөр OER-ийн хооронд хажууд одоо тэр хэрэгтэй зүйлээ аваад хооронд нийлүүлээд ашиглах бас боломжтой. Тийм олон их хүмүүсээс ирж байгаа материалыг нийлүүлэхийн тулд лицензийн талаар ойлгох хэрэгтэй. Ямар лицензийг хооронд одоо энэ хоёр өөр лицензтэй нийлүүлээд ашиглах бол ямар лиценз More. За хэлний хувьд бол одоо олон багш нар бол оюутнуудаа болон OER материалыг бол зааж ашиглаж байгаа. Тэрийг оюутнуудтайгаа хамтраад суралцагчдтайгаа хамтраад бол яг үнэлгээг нь өгч байгаа. Энэ сайн дээр байна гэдэг суралцж байна. Бусдаа хуваалж дээ дараа нь тэрийг ямар нэгэн та OER материалыг аваад тэр нь бол одоо сайн зөвлөж чинь болж чинь гэж танд өгсөн бол бусдаагаа сайн хуваалж бусдаа сайн мэдээж хараад үүсгэдэг. Арга одоо интернет тэрний нэг чип сэлк орг гэдэг
has tools for helping 저도 다 박수로 뭐라고 in OER literature was and so they have courses. 어떤 팀도 제가 in OER literature was unistic view가 Management system like Moodle. There are many other tools you can use to use OER. 듣고 또 우리가 밑에갔던 마이크로소프트 오피스 프로그램으로 사는 거 있는 시 이슈 우리 좀 또 무슨 위저 제가 보도시대 정도 사이트들 뭐 비즈니스 같은 거 위저 고스트 특징 쇼슨 프로그램으로 정도가 이렇게 단단 내시게 또 어떤 확실히 오실 때가 이제 소프트웨어 제가 출자 시기를 사이트 뭐 위자 이거 되게 시간 기대 이렇게 드리가 다른 기획단 인터넷으로 And one of the best ways to bring in a guest 어떠시 실사해요 또 야만의 어떤 믹스팅 어떤 박식 노래 그런 거 중에서 이제 스타트를 시켰다 그런 거 지금 각종 뭐 또 만나서는 홈스테이지나 저희가 이제 실제 범주된 프로그램 사이트도 쓴다네. These are often popular for student projects in various kinds of subjects. 어떤 쪽으로는 어이프팅 연도리 사파인 기초도 되고 어이프팅도 되고 The web to use with your class. 이노도 마스고 기초진 하고서 민주주의 사이트도 들어가요. 코스타부터 엑셀을 들어가 사이트가 시작. EXE works with Moodle. EXE는 무엇이